ойрын бүрийн үйлчлэлтэй манай хөтөлбөр. Тэр үйлчлэлтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. За хөтөлбөртөө хамт байгаа өнцөгч та бүхэнд баярлалаа. Яг одоо манай студиуд улсын хурлын гишүүн Учрал Хоригдээ ирсэн. Ингээд улсын хурал дээр явж байгаа маш олон хуулийн зүйлүүдийг та бол ахалж ажиллаж байгаа. Тэгээд тэр дотор олон анхаарлыг татсан хуулийн зүйлүүдэд ямар өөрчлөлт оруулж байгаа юм бэ? Яагаад вэ гэдэг энэ асуултын хариултыг бид өнөөдөр танаас авах гэж студиуд тавирлаа. Ингээд урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Баярлалаа. Таны бие сайн уу? Бас маш олон удаан нийлээд удаан хугацаанд бас манай студиуд бол лав ирээгүй тийм ээ? Тийм байна. Урьсанд их баярлалаа. За. Хамгийн ихний хуулийг би нөгөө хүмүүсийн олон анхаарал татж байгаа нэг хууль байгаа нь виртуал хөрөнгийн үйлчлэх үзүүлэгчийн тухай хууль буюу коинтой холбоотой харилцааг яаж зохицуулж байгаа юм бэ гэдэг тухай асуумаар байна. А нэг хэсэг бүлэг хүмүүс бол коиныг хориоч ээ тийм. Энэ маш олон хүн ингэ худалдаж аваад нэг л өдөр хадгалам зээлийн хоршооны түүхийг тавтах гээд байна. Хин ч юу ч яагаад хийхгүй байгаа юм бэ гэж. А гэтэл нөгөө талаас эн чинь үнийн өсөлтөөс явж байгаа дэлхийн жишээл ийм виртуал хөрөнгийн зах зээл байгаа даа. Энийг төр өөрөө барих нь буруу гэсэн юм яваад байгаа. Та нарын өргөн барьсан санаачилсан энэ хууль дээр энэ харилцааг биржийн хэмжээнд зохицуулж яах гэж би ойлгосон л даа. Тэгээ энэ виртуал хөрөнгийн үйлчлэгийн үзүүлэгчийн хуулийг бол засгийн газраас өргөн мэдүүлсэн. Тэгээ их хурлын даргаын захирамжаар нийтийн мэдээлэл, хувь хүний мэдээлэл хамгаалах, цахим гарын үсгийг кибер аюулгүй байдал гэсэн дөрвөн хуулийн ажлын хэсэг байгуулагдаад миний бие бас ахалж байгаа. Тэгэхээр эдгээр дөрвөн хуулиуд болвол та энэ цахим бодлын байнгын ороо бусад байнгын ороотой хамтарч одоо хэлцэх хэлбэрээр зохион явж байна. Яагаад тэр хүний хувийн мэдээлэл бол өөрөө бас хууль эрх зүйн асуудал, нийтийн мэдээлэл бас хууль эрх зүйн асуудал, цахим гарын үсгийн хуульч гисэн гэдэг утгаараа хууль зүйн байнгын ороотой кибер аюулгүй байдал бол одоо гадаад бодлого аюулгүй байдлын байнгын ороотой хамтарч одоо манай энэ цахим бодлын байнгын ороо хэлцэж байна. Мөн энэ виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийн хуулийг бол эдийн засгийн байнгын ороо энэ ва цахим бодлын байнгын ороо хамтарч хилдэж байгаа. Тэгэхээр виртуал хөрөнгийн үйлчлэгийн үзүүлэгчийн хуулийн гол онцлог зохицуулт бол өөрөө виртуал хөрөнгийн зах зээлийн тэр харилцааг зохицуулахгүй. Энэ бол виртуал хөрөнгийн үйлчлэгийн үзүүлэгчийг зохицуулна гэж байгаа. А мэдээж манай улс бол энэ дижитал санхүүгийн шинэ арга хэрэгслийг дээрээс нь технологи суурилсан санхүүгийн шинэ энэ арга хэрэгслийг бол бас үүсгэх бол боломж бол байхгүй. Яг тэгэхээр дэлхийн нийтэд бол өөрө хөрөнгө оруулалтын хэлбэр бол өөрчлөгдөж байна. Виртуал хөрөнгө гэдэг ойлголт гараад ирлээ. Виртуал хөрөнгө гэдэг ойлголтод бол энэ одоо дижитал үн цэнийн илэрхийлэл бүхий энэ дижитал хэлбэрийн одоо хөрөнгө оруулалтууд нэлээдгүйх бий болсон. А виртуал орчинд оюуны өмчөөр баталгаажсан NFT-нүүд одоо бүх төрлийн дуу, зураг за одоо юу гэдгийг бусад төрлийн бүх зүйл барааны тэмдгээр баталгаажсан зүйлс бол одоо виртуал хэлбэрээр одоо олон нийтэд танилцуулагддаг болсон байна. Дээрээс нь олон нийтээс одоо хөрөнгө босгох, одоо ICO гэж нэрлэж байгаа те. Бас нэлээх гардаг болсон гэд ер нь санхүүгийн зах зээл бол нэлээх өөрчлөгдөж байна. Энэ утгаараа бол виртуал хөрөнгийн зах зээлийг шууд зохицуулахаас илүүтэйгээр өнөөдөр үйлчлэгийн үзүүлэлт байгаа буюу манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа энэ биржүүд. Шинэ одоо трейд эмэн, одоо DAX эмэн гэх юм олон байгууллагууд байна шүү дээ. 10-р бирж. Тэгэхээр тэр биржүүд одоо өөрөө яах вэ гэхээр нөө виртуал хөрөнгийг бүртгэж аваад тэгээд түүнийг арилжаалал олон нийтэд хөрөнгө босгох тэр ICO гаргах зүйлийг ин тэн дээрээ боловсруулаад дээрэс нь хоорондын үйлгээ арилжааг ин хийгээд за эргээд иргэд бол нөө койно зарж арилжаад хоорондоо одоо гүйлгээ хийснийхаа үр дүн тэндээс банкар дамжуулаад мөнгөө каш аут хийгээд энэ процессыг л дандаа үйлчлэг үзүүлэгчнэр хийж байгаа. Тэр үйлчлэг үзүүлэгчнэрийн тавигдах шаардлагыг тодорхой болгож өгөхгүй бол өөрөө энэ бол томоохон эрсдэл юм аа. Олон улсын санхүүгийн арга хэмжээ авах байгууллагын FATF-ийн зөвлөмж бол манад өгсөн байдаг. Энэ 40 зөвлөмжийн 15 дугаар зөвлөмжөнд бол та бүхэн виртуал энэ хөрөнгийг зохицуулах ёстой. Тэгээ зохицуулах та бүртгэх үү, зөвшөөрөх үү, хориглох үү гэдэг сонголт байгаа гэж. Тэгээ манай улс бол бүртгэхийн сонгосон. Нэгс нь бүртгэж авъя, тэгээ хяналтаа хэрэгжүүлье. А тэгээ FATF-ийн зөвлөмжийн дагуу болохоор ямар нэгэн төрлийн эрх бүхий байгууллага энэ үйлчлэгийн үзүүлэгч нарыг бол бүртгэж хянах ёстой гэдэг шаардлагыг тавьж байгаа. Тэр утгаараа санхүүгийн зохицуулах хорооны зүгээс бүртгэж авдаг. За ингээ бүртгэхийн тулд тодорхой тавигдах шаардлагуудтай нөгөө хөрөнгийн их үүсвэр нь за одоо тэр үйлчлэгийн үзүүлэгч байгууллагын хөрөнгө орлогын хэмжээ за одоо ямар хүмүүс хувьцаа эзэмшиж байгаа энэ дээрэс нь мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх та арга хэмжээний төлөвлөгөөг нь за эрсдлийн үнэлгээ гэдэг ингээд маш олон зүйлүүд дээр
шаардлуудыг хангасан байх ёстой. Ингэж үзэж байгаа. Тэгээ энэ шаардлуудаа хангаад тэр үйлчлэгээ үзүүлэгч нь бүртгүүлнэ. А ингээд улсын бүртгэлээс болвол үйлчлэгээ тэр компанид аж ахуй нэгжид болвол виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэх гэсэн зөвшөөрөл бүртгэл компанийн үйл ажиллагааных нь эрхлэх асуудал дээр нуруулж өгнө. Тэгээ ингээд бүртгэл хянаад явъя гэж байгаа. Тэгэхээр энэ бол бас хамгийн зөв зөвхөлт юм байна гэж үзсэн. А тэгээд нөгөө виртуал хөрөнгийг бирж дээр арилжаалгаж байгаа coin буюу те одоо бидний крипто валют. Одоо тэр бүх төрлийн крипто валют нь виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчтэй санал тавихад бол үйлчлэгээ үзүүлэгч өөрөө тухайн coin-уудтай шаардлага тавих ёстой. Тэр шаардлага дээр чинь технологийн хувьд. За дээрэс нь одоо санхүүгийн хөрөнгө орлогын хувьд ч гэдэг юм уу ингээд шаардлагуудыг тавина. Үүн дээр мэрэгжлийн холбоотуудыг оролцуулах гэж байгаа. Жишээ нь технологийн хувьд блокчейн дээр бүртгэлтэй байгаа эсэх аюулгүй байдлаа хангасан эсэхтэй энэ зүйлүүдийг болвол мэрэгжлийн холбооноос дүгнэлт гаргаулна. Тэгээд тэр мэрэгжлийн холбооноос дүгнэлтийг нь үндэслээ тэр коинуудыг бүртгээд арилжаалах ажлаа зохион байгуулаа гэж байгаа. Нэгсэндээ бол төр өөрөө тэр виртуал хөрөнгүүдийг зохицуулах болцоог шүү дээ. Одоо би крипто валютыг дэлхийн хаанаас ч авчаад хоорондоо peer to peer хийгээд банк оролцуулах хоорондоо гүйлгээ хийж байгаа харилцааг бол дэлхийн аль ч орон зохицуулж чадахгүй. Тэгэхээр бид нар бол бүртгээд хянах ёстой гэж ингэж үзсэн. А ингээд бүртгээд хянсныхаа үр дүнд бол хөрөнгө орлогод маш их тодорхой болно. Үйлчлэгээ үзүүлэгч нар дээр дамжиж байгаа тэр коинуудын хөрөнгө орлого их үсрэх нь ойлгомжтой болно. Блокчейн гэдэг энэ платформ бол нэг онцлог бол эндээс хаашаа шилжсэн, тэндээс хаашаа дамжсан, яаж яваад энд кэшэр гарч ирвэ гэдэг. Энэ гүйлгээний бүх түүх нь одоо юм гинжин хэлхээтэйгээр ингээ хооронд ойлгомжтой болж байгаа. А тэгээд нөгөө мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх тэмцэх тухай хуулийн ажлын хэсгийг би өнгөрсөн парламент ахалж батлуулж ирсэн. Тэр мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуулиар мэдээлх үүрэгтэй этгээдүүд гэж байдаг. Тэгэхээр бид энэ хуулинда виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчдэр мөн мэдээлх үүрэгтэй этгээдэд виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгч нэр оруулж өгсөн юм. Тэгэхээр зөвхөн 15 дугаар зөвлөмж 40 зөвлөмжийн хүрээнд одоо шаардлуудыг биелүүлэх шаардлага үүсэж байгаа. Жишээ нь нөө сэжигтэй гүйлгээ байгаа бол байгаа бол шууд мэдээлх үүрэгтэй этгээд нь бирж өөрөө. Тэгэхээр санхүүгийн мэдээллийн алба буюу Монгол банкнда мэдээлэл нь тэгээ 20 сая дэж гүйлгээнд бол угаасаа мэдээлх үүргийг хүлээдэг шүү дээ. Тэгэхээр үйлчлэгээ үзүүлэгч нь өөрөө мэдээлх үүрэгтэй этгээд болчоор ямар ч гүйлгээ байсан сэжигтэй байгаа бол санхүүгийн мэдээллийн албанд өргүүлнэ. Санхүүгийн мэдээллийн алба хянаад тагнуулын байгууллага аюулгүй тэмцэх газар ч гэдэг юм уу нөө холбогдох хууль хяналтын байгууллагууд нь шилжүүлдэг. Тэгээ ингээд энд бол нөгөө хууль хяналтын байгууллагын ажил бол явагдана гэсэн үг. А тэгэхээр мөнгөгоо терроризмыг санхүүжүүлэх тэмцэх тухай хуулиар үүрэгтэй этгээд болсноро энэ одоо виртуал орчинд их үсүр нь тодорхойгүй сэжиг бүхэг үйлгэнүүд яваад үүний чинь цаана мөнгө угаах сэтэл байна уу? Терроризм санхүүжүүлэхэд зарцуулах шиг тийм үйлдэлүүд байна уу гэдгийг хяналт тавих нь манай улсын үндсэн үүрэг. Тэгэхээр энэ виртуал хөрөнгөч өөрөө бүхэлдээ өөрөө технологид суурилсан учраас яг ингэж нэг нарийн зохицуулалтыг хийхээс илүүтэйгээр бид нар бүртгээд хянаад явах нь зохистой байна. А дээрэс нь иргэдэг хохирохгүй үүднээс энэ үйлчлэгээ үзүүлэгч нарыга хяналтандаа байлгах ёстой байна гэж. Тэр хэсгийг тийм яг асууя гэж бодлоо. Одоо жишээлбэл энэ бол цэвэр үнийн өсөлтөөс ашиг болж байгаа процесс тийм энгийн нэр тайлбарлах юм бол. Тэгэхээр тэнд нөгөө хүмүүс хохирох үе эсвэл бол нөгөө богино хугацаанд ашиг олох гэсэн сонирхлоор орчоод хохирлыг нь түр барагдуул гэдэг нэг юм ойлголт байгаад байвал энэ хоорондын харилцааг жишээлбэл яаж зохицуулах вэ? Энэ дээр нөгөө бүртгэж байгаа байгууллага ямар үүрэг хүлээх вэ? Ханшиг хэлбэлцлэг бол зохицуулах юмш бололцоо байхгүй. Жишээ нь виртуал хөрөнгийн ханши хэлбэлцэл бол нэг хүний мэдгдлээс одоо Elon Musk-ыг мэдгдлээ гэвэл нэг жиргээ хэвэл мэдгддэг шиг их хурлын гишүүд байна уу, холбогдох эрдэмтэн судлаачдын мэдгдэл, твит жиргээ юу гэдэг маш их зүйл ингээд нөлөөлдөн шүү дээ. Энэ ханши хэлбэлцэл. Тэгэхээр энийг төр яагаад зохицуулах бололцоог юм байна аа. Гэхдээ үүний цаана бол нэг талаас их том боломж байна манай улсад. Бас нөгөө эдийн засгийг төрөлжүүлэх чиглэл рүү нөгөө талаас маш том эрсдэл. Дээрэс нь бид бол виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийн хуулиар манай улс виртуал хөрөнгийг зөвшөөрж байгаа хэдий ч бүртгээд хянана. Гэхдээ хизээч бүртгэлийн систем, үндэсний бүртгэлийн систем хуулийн зааснараа төлбөр хэрэгсэл гэж үүсэхгүй. Төлбөрийн хэрэгсэл чинь бол нийтэр хөлийн зөвшөөрөгдөх байх ёстой шүү дээ. Одоо доллар байна уу, юан байна уу, энэ чинь төлбөрийн хэрэгсэл чинь өөрөө бүх нийтээр хөлийн зөвшөөрж явах ёстой. Хэл үүнийг бол бүх нийтээр хөлийн зөвшөөрөөгөө. Тийм учраас бол энэ нэгт бол төлбөр хэрэгсэл биш ээ. Бүртгэлийн системийн хуулиар бид нар зөвшөөрөөгүй. Энэ бол цахим мөнгө биш. Цахим мөнгө гэдэг бол нёгийг харьцах нэг
одоо тэг цаасан мөнгө биш нэг нэгтэл тэнцчихдэг. Энэ бол маш ойлгомжтой зүйл. А гуравт бол бид үүнийг үнд цаас гэж үздэггүй. Тэ одоо энэ койныг ямар нэгэн төрлийн үнд цаас нь өргүүлээд гэдэг юм уу? Ийм эргэцүүлэн зохицуулт бол манад одоо бид хийж өгсөнгөө. Тэгэхээр одоо бол иргэд юу гэж ойлгох вэ гэхээр ханшийн хэлбэлцлийг төр өөрөө зохицуулж чадахгүй гэдэг утгаараа энэ бол хөрөнгө оруулалтын шинэ хэрэгсэл. Тэгэхээр та өнөөдөр хөрөнгө оруулалт хийж байгаа бол эрсдэлтэй энэ бол. Цаана эрсдэл дагуулж байгаа. Тэгэхээр эрсдлийг бол хүн иргэд өөрөө хариуцна. Тэгэхээр энэ хуулийн дээр ч гэсэн үүнээс гарсан эрсдлийг бол төр хариуц болцоогүй гэдгийг ойлжулж гисэн. Гэхдээ та үүнд ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулж байгаа учраас тэр нөгөө хөрөнгө оруулж байгаа хэлбэрч хууль ёсных байх хэвээр мөнгөний чи их үүсэл хууль ёсных байх хэвээр бид нэг л зүйл дээр хяналт тавьж чадж байгаа байхгүй одоо шин койн гаргалаа одоо тэнд нь ханшин өсгөх зарлаа тэгээ нэг эргэ очоо каш аут хийгээ мөнгө банкныхаа дансаар гаргаад авахд тэр мөнгө их үүсэл нь ямар вэ гэдэг хөөгд бид бол тогтоох бололцоо бол эндээс л үүснэ а тэрнээс биш иргэд хоорондоо peer to peer гээд одоо биткойн хоорондоо арилжаалаад эсвэл нэгнийхээ компани 40% худалдаж авах 30% аваадахыг энэ дэр ямар зохицуулах болцоо байхгүй шүү дээ. Тэгэхээр зөвхөн энэ дэр кэш болгож авч байгаа дээр нь үсэж байгаа. Үүн дээр нь Монгол банк хяналта тавь. А гол нь тэр үйлчлэгийн үзүүлэгч нараа санхүүгийн зохицуулах хором бүртгэ давь. Үүн дээр тэр финтекийн холбоо, блокчейний холбоо гэдэг холбоотууд нь дүгнэлтэд гаргая. Мэргэжлийн холбоотууд нь энэ мэргэжлийн холбооны өөрөө тэдгээрийн төлөөлөл бай. Одоо их хурл дээр анхны хэлцүүлийг хийдэг мэргэжлийн холбооны хувьд гарчвал салбартаа 5-аас доош хүжил ажилласан 3-аас дээш төрийн бус байгууллага нийлээд мэргэжлийн холбоог байгуулна. Холбогдох салбарыгаа яанаас зөвшөөрөл аваад бүртгүүлэн ийм хууль гарна. Тэгэхээр энэ хуулийг бас би өнгөрсөн парламент санаачилсан. Энэ хууль гарчсан бол зарим чиглэлүүдийн мэрэгжлийн холбоо руу шилжүүлээд мэрэгжлийн дүгнэлтүүдийг гаргадаг чиглэл рүү хандахгүй бол санхүүгийн зохицуулах хороо гэдэг байгууллага гэсэн бас одоо хүний нөөцийн хувь чадамжтай гэдгийг хэцүү байхгүй. Маш олон санхүүдээ зөвшөөрөлдөөр хяналт тавьжээ. Гэтэл одоо виртуал хөрөнгө төр кибер аюулгүй байдал төр яг мэрэгжлийн дүгнэлт гаргах потенциал одоо хүний нөөцийн боломж байна уу гэвэл бас маш их бэрхшээлтэй байгаа шүү дээ. Тий, одоо кибер аюулгүй байдлын тухай хуулийн төсөл бас явж байгаа тийм үү? А энэ төрлийн гинт хэргийн гаралтай холбоотойгоор хуулийн төсөл бас дагалдаж өөрчлөлт гэж орж ирв үү? Гол зорилгоч хэм юу чиглэл? Одоо үндэсний аюулгүй байдлын тухай хуулийн дээр бол энэ мэдээллийн аюулгүй байдал бол томоохон бүрэлдэхүүн хэсэг. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлын эсрэг гинт хэрэг одоо тэр үндэсний мэдээллийн аюулгүй байдал талднаа гэдэг бол тэгэхээр мэдээллийн аюулгүй байдлын эсрэг энэ гэмт хэргийн зохицуулалтыг бол эрэгүү хууль тогтоомжоор өнөөдөртөө зохицуулаад явдаг. Гэхдээ манай улс яг кибер аюулгүй байдлын хуультай байгаагүй өнгөрсөн хугацаанд. Үүнээсээ болоод нөгөө кибер аюулгүй байдлын мэрэгжлийн аюулгүй байдлын аудит хийдэг, эрсдлийн үнэлгээ хийдэг олон улсын MNS одоо гээд манад стандарт байдаг шиг олон улсын стандартын хангасан байгууллагууд байдаг. Тэгэхээр тэр шалгууруудад нь тэнцдэггүй. Манайх бидээс хуульгүй, тогтолцоо нь ойлгомжгүй. Та нар жин аюулгүй байдлын одоо бүртгэлээ хийдэггүй гэдэг ингээд шүүмжилдэг. Үүнээсээ болоод дэлхийн энэ олон орноос жин 121-р байранд явж байгаа. Тэгэхээр энэ бол маш одоо хоогор явж байгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө гадаадын хөрөнгө оруулалт орж ирэхэд за тэгэл оюуны өмч одоо франчайзинг гэдэг юм уу бизнесүүд орж ирэхэд бол дандаа л мэдээллийн аюулгүй байдлын асуудал төндөгддөг. Тэгэхээр манай улс анхудаа мэдээллийн аюулгүй байдлын хуулиа гаргаж байна. Тэгэхээр энэ хуулиараа бол бид нэр тогтолцоогоо ойлгомжтой болгож байгаа. Хадлагуудыг бүртгэдэг болж байгаа. Жишээ нь иргэн хүн хадлагад өртлөө гэхэд мэдээллийн аюулгүй байдал нь одоо хувийнх нь мэдээлэл талдлаа гэхэд компани аж ахуйн нэг байгууллага талдлаа гэхэд жишээ нь онц чухал мэдээллийн дэд үүсвэртэй одоо үүрэн төлөв операторууд байна. Тэдний одоо мэдээлэл талдлаа гэдэг энэ чинь цаана иргэдийн л аюулгүй байдал мэдээлэл. Тэгэхээр энэ халдлаг нь хаашаа хандах уу гэдэг нь асар ойлгомжгүй байсан. Тэгэхээр одоо бол нөгөө тагнуулын дэргэд мэдээллийн аюулгүй байдлын газар гэдэг нэгж байсан. Тэгээд тэднийх бол бүртгэж явж исэн бол одоо энэ хуулиараа яг олон улсын жишгийн дагуу мэдээллийн аюулгүй байдал халдлаг зөрчилтөд тэмцэх сорт түүдийг одоо байгуулж байгаа. Тэгэхээр үндэсний төв гэж National Cert гэж одоо байгууллага ажиллана. Энэ нь бол мэдээллийн төрийн онц чухал дэд үзэстэй байгууллага гэж жагсаалт гаргаж байгаа. Төрийн онц чухал мэдээллийн дэд үзэстэй байгууллага гэдэг. Энэ байгууллагууд зэрэг багцсан жагсаалтын дагуу үүнд харьяалагдана. Төрийн. Тэгээд үүн нь өөрө тагнуулын байгууллагын дэргэд байна. А нөх хувийн онц чухал дэд үзэстэй байгууллагууд болоод иргэн хуулийн этгээд иргэн аж ахуйн нэгж байгууллагуудын одоо мэдээллийн аюулгүй байдлын асуудал бол өөрө нийтийн төвгөө public cert гэдэг төв байгаа. Энэ төв дээр харьяалагдана. Public cert нь шин одоо засгийн газрын хуулийн дагуу харилцаа холбооны сайдын дэргэд public төв нь нөгөө нийт үндэсний төвөнд тагнуулын байгууллагын дэргэд нэгэн төрийнх нөгөөдгөө хувь хэрэгний асуудлыг хариуцна. Энэ хоёрын дээр нь өөрөө
үндэсний аюулгүй байдлын бүрэлдэхүүн хэсэг, кибер аюулгүй байдлын зөвлөл байна. Энэ зөвлөлийг нь ерөнхий сайд хэрэгүүлнэ хоёр дэд даргатай. Тэгээд дотроо бол энэ зөвлөлийн гишүүд байна. Энэ гишүүд нь яг хөөр кибер халдлага өртлөө хамтарсан баг ажилуулдаг, шуурхай штаб ажилдаг. Тэгэхээр нөгөө кибер халдлага бүртгэгдлээ, тухайн халдлага боллоо гэхдээ тухайн асуудал дээр хамтарсан баг гаргаад шууд хариу одоо довтлогоо хийдэг ийм одоо багийг ажиллуулж байгаа. Дээрээс нь цагдаагийн байгууллага бол иргэдэд мэдээж кибер аюулгүй байдлыг та тэмцэх нэгжтэй нөгөө зэвсэг түвшний бас нөгөө кибер зэргийн командлал бас тусдаа ингээд чиглэл чиглэлээр ажиллана. Тэгэхээр иргэн танд асуудал тулгарлаа, паблик сервертэй хандна, тэднийх бол одоо энэ дотор дорн асуудлуудыг шийдвэрлээд явна гэдэг ингээд тогтолцоо нь маш ойлгомжтой. Тэгээд нөгөө аудит эрсдлийн үнэлгээ хийх ажлууд нь жилд одоо 2-1 жилд 2 удаа аудит хийлгдэг, эрсдлийн үнэлгээгээ тодорхойлуулдаг. Тэгээд ер нь кибер аюулгүй байдлын асуудал бол улс орны болгоны хоорондын харилцааны асуудал учраас олон улсын төвшөнд бол бид нар бас харилцах юм гарцууд нь нээгдэж байгаа гэсэн үг л дээ. Аха. Саяхан та анзаарсан бах бас л мэдээлэл нэг дэлсэн юу вэ гэхээр Монгол улсын 2012-ийн хувийн мэдээллийг $700 зарна гэсэн вебсайт дээр ингэ явж байна. Олон орж сайт руу харсан нэрэн үнэхэр мэдээлэл байна гэж тий. Нөгөө нууцлалаа хамгаалах асуудлыг яаж зохицуулах вэ? Одоо энэ төрийн онц чухал мэдээллийн дэд үзэстэй байгууллагууд дээр болвол одоо нөгөө төрийн нэгдсэн сүлжээнд холбогдсон бас 67 байгууллага бол байгаад байгаа. Тэгэхээр одоо би энэ асуудлыг юутай холбох вэ гэхээр манай энэ хувь хүний мэдээллийн хамгаалалт тухай хуулийг энэ цаг үед хилцээж одоо дараа маргаа энэ 7 хоногт эцээлцүүлэг хийчихэв. Хуучин бол хувь хүний нууцын хуулиар иргэн өөрийнхөө нууцыг л хадгалдаг байсан. Жишээ нь нууцаа алдчих юм бол. Гэтэл мэдээлэл цуглуулж байгаа, боловсруулж байгаа, ашиглаж байгаа тал буюу мэдээлэл хариуцагч өөрөө хариуцлах хүлээх нь тодорхой байсан. Тэгэхээр концепцийн хувьд бид нар бол хувь хүний нууцын 94 оны хуулийг өөрчлөлт ерөөсө мэдээллийг цуглуулж байгаа, боловсруулж байгаа, ашиглаж байгаа бол тэр тал мэдээлэл хариуцагч тал хариуцлага заавал хүлээнэ гэдгийг тодорхойлж өгч байгаа. Жишээ нь одоо ажил олгогч нар ажилтнаасаа анкета авдаг, бүрдүүлдэг, янз бүрийн судалгаанууд авдаг. Ингээл энэ мэдээллүүд бол цуглуулж байгаа, боловсруулж байгаа, ашиглаж байгаа тал шүү дээ. Тэгэхээр тэр мэдээлэл хариуцагч нарын хүлээг хариуцлага эндээс маш тодорхой болж байгаа. Тэгэхээр төр иргэд одоо яаж байгаа вэ гэхээр ийм Монголигаар дамжуулаад одоо маш их мэдээлэл төр дөгж шүү дээ. Төр үнийг аюулгүй байдлыг хангах ёстой. Дээрэс нь notification буюу иргэд рүүгээ таны одоо газрын гэрчлэгээ та авахын тулд таны иргэний үнэл хэрэгжил энэ удаа ашигласан шүү гэдгийг notification маягаар мэдгэдэгээр миний иргэний үнэл хэрэгжил хэд удаа ашигласан, би гадаад паспорт авах гэж хүсэхэд нэг удаа ашигласан, одоо би магадгүй үйл хөдлөлийн гэрчлэгээ авахуд ингэж ашигласан гэдээ ингэж иргэд мэдэхгүй бол нөгөө нэг иргэний үнэл хэрэгжил эсвэл өөр таны төр дадгалагдаад байгаа мэдээллийг өөр зорилгоор ашиглана гэдэг л хамгийн том эрсдэлтэй байгаа. Тэгэхээр төр өөрөө үнийг боловсруулж байгаа бол иргэдэд мэдэгд. А мэдээлэл хариуцагч тал бол тэр цуглуулж байгаа, боловсруулж байгаа, ашиглаж байгаа бол мэдээлэл эзэнт түүнийг мэд. Тэгэхээр мэдээллийн эзний зөвшөөрлөгөөр ямар нэгэн мэдээлэл цуглуулж, боловсруулж ашиглахыг хуулиар одоо хориглож байгаа гэсэн. Тухайн эзэн зөвшөөрөх ёстой л гэсэн. Тухайн эзнийг мэдэхгүй байхад мэдээллийг нь ашигласан байдаг тохиолдлууд байдаг тийм ээ. Тэгэхээр энийг бол яаж мэдэх вэ? Одоо тэгэл энэ бол шууд л одоо хуулиар хариуцлага хүлээн шттэ. Зөвхөн нэг л тохиолдол. Нийтийн ашиг сонирхлын хамгаалалтын үүднээс сэтгүүл зүйн зорилгоор мэдээллийн эзний зөвшөөрлөгөөр мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж болно гэж бид нар ажиллах дээр оруулсан багхгүй. Энэ бол одоо сэтгүүлч нар. За бидний ажил. Тий, одоо та бүхэн бол өдөр тутам. Тий, өдөр тутам ингээд нотлох баримттайгаар мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж байгаа шүү дээ. Гэтэл одоо мэдээ бэлтэх болгондоо эзнээс нь зөвшөөрөл авах гэдэг бол маш ойлгомжгүй. Тэгэхээр энийг бол одоо сэтгүүл зүйн зорилгоор эсвэл нийтийн ашиг сонирхлын хамгааллын үүднээс авах шүү дээ. А мэдээж нөгөө гүтгсэн нотлох баримтгүйгээр хүнийг доромжилсан нэр төрд нь халдсан бол тэр бол эрүүгийн хууль зөрчлийн хуулиар хусаал хариуцлага хуулийг л ирсэн. Тэр бол хариуцлага одоо өөр органик хуулиараа зөвцүүлнэ. А энэ тохиолдолд бол зөвхөн энэ нийтийн ашиг сонирхлын хамгааллын үүднээсээ л ашигла. А бусдаар бол мэдээллийн эзэн зөвшөөрөх өгөх тохиолдол болохгүй. Одоо нөгөө цагийн бүртгэлийг ажилчид хийдэг. Тэгэхэд хүний нүрийг уншуулж, энэ хурууг уншуулж дээ. Энэ болгон дээр заавал зөвшөөрөл авах хэрэгтэй. Бас өгөхгүй байх хэрэгтэй. Иргэд бол би өмөр гоно гэвэл энэ бол хэрэгтэй. А хурууны хээг буюу дахин давтагч шүүгдлийг бол энэ хуулиар бүрэн одоо зогсоож байгаа. Тавхан тохиолдолд л одоо хурууны хээ буюу тэр биометрик мэдээлэл хүний нөө дахин давтагч шүүгдлийг одоо тэрийг ашиглана. Тэрнээс биш
бусад тохиолдолд бол одоо хүнсний дэлгүүрүүд хүртэл худалдааны төвүүд хүртэл хөрийн хуурны хэрэг аваад ингээд мэдээлэл цуглуулаад боловсруулаад ашиглаж байгаа чинь маш том эрсдэл дагуулж шít. Шинэ аптекуудаар ими хөнгөлттэй одоо аим авдаг шít. Тэгэхээр чинь тэр ими хөнгөлт айдлал байж хахад яг үндэ бол түүний мэдээлэл хариуцлыг хариуцлага хүлээхгүй бол тухайн тэр орон нутгийн баг өвчлөлийн байдлыг хүртэл мэдээлэлээс нь ашиглах. Тийм учраас эн чинь үүний цэн цаана маш их тийм ашиг сонирхлын ашиг оолох тийм сэтэл яваад байдаг учраас энийг хориглохгүй бол мэдээлэл чи өөрөө дэлхийд хамгийн том баялаг болоод байна гэдэг чинь. Дата гэдэг зүйл чинь баялаг болоод байгаа шалтгаан бол түүнийг боловсруулж ашигласнаараа маш их судалгаа гарч ийн, дүгнэлт гарч ийн, бизнес зориулж болж ийн. Хүний нэр төр талдах тийм ингээ маш их олон зүйл дагалдж ийн. Зөвхөн хориглоо зогсохгүй хэрвээ зөрчсөн тохиолдол яах вэ гэдэг функцүүд нь соёлын байгаа эрүүгийн хуулиараа зохицуулж өгж байгаа. Бүр мэдээллийн аюулгүй байдлаа халдсан. Дээрээс нь одоо хүний уви мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж агаад бусдад дамжуулсан байгаа тохиолдолд болвол зорчих хийхээ зарлал нийт тусдаа ажил хийх хойрх ял гэд дөрвөн ялын төрөлтөөр сонгох санкцтайгаар ингээд явж байгаа. Дээрээс нь одоо нөгөө мэдээллийн цагтлалцааны нууцын асуудал. Бид нар хувийн мэдээлэлдэр бол нөгөө дуу бичлэгийн дууны дүрсний бичлэгийн тоног хөрөмж хаана байршуулахыг хуульчилж өгч байгаа шүү дээ. Шинэ караокений өрөөнд байх уу, байхгүй юу? Цагтлахын шатны тийм зориултын газар цагтлахын шатнд камер байрлах үгүй. Энийг хүний эрхийн үндэсний комисс шинэ камера ингэж байршуулна. Ийм төрлийн төхөөрөмж тавих нь зөвшөөрөгдөн зөвшөөрөгдөхгүй гэдэг ингээд хуулийн дараа ажиллана. Тэгэхээр эдгээр чинь тодорхой болоод эхлэхээр маш одоо тийм ойлгомжтой одоо яг иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах чиглэл рүү бол бас одоо очиж эхэлнэ гэсэн үг. Дээрээс нь тэр дуу хүчлэгийн янз бүрийн дүрсний тоног төхөөрөмжийг байршуулж байгаа хэрвээ түүнийг алдах юм бол одоо жишээ нь ингээд орцонд улгаа одоо гарлаа гэхэд иргэд бол очиод шууд орцныхоо жижигрээс очиод шүүдэг. Тэгээ тэрийг нэг хуулж авч байгаа хайчдаг. Тэгээ тэр бичлэг нь олон нийтийн сүлжээнд тавигддаг. Үүнээсээ болоод хүнийг ялдварлан гадуурхах хүний эрхийн ноцтой одоо зөрчлүүд гардаг шүү дээ. Тэгэхээр энэ болгоныг хуулийн дээр маш ойлгомжтойгоор тусгаж болов өгсөн. А тэр загтлал харилцааны нууц дээр жишээ нь одоо хүмүүс нөө мессенжерээр бичсэн одоо загтлууд хүний одоо хоорондоо харилцсан юм скриншот хийгээд тавьдаг. Эдгээр асуудлууд чинь бол энэ бас хуулиар зохицуулагч. Хэрэг харилцаа холбооны намдрын тоног төхөөрөмж ашиглаад олон нийт түгээсэн бол тэр нь өөрөө мдэггүй хахт нь тэ зөвшөөрлгүйгээр түгээсэн гэдэг ингээд зүйл зохицуулт болгон дээр нь эрэгүү хуулийн одоо санкцтай энэ зохицуулт хийж өгч байна. За жигсаалт цуглаантай холбоотой бас нэг хуулийн зүйл. Тэр нь одоо жишээлбэл цаас квадрын талбай дээр нэг жигсаалт зохион байгуулъя. Төрцгийн гаргасан энэ шийдвэр бид нарт таалагдахгүй байна гэтэл зөвшөөрөл авдаг тийм үү? Хэрэв өөрсдийн шүүмжлэх гээд байгаа тэр асуудал таалагдахгүй бол зөвшөөрөл өгөхгүй байж болох тийм зохицуулт одоо байгаа даа. Тэгэхээр энэ дээр ямар өөрчлөлт яаж хийж байгаа? Тэр нь одоо бол яг хав бүртгэдэг. Аа. Гэхдээ бүртгэдэг нэрээр зөвшөөрөл өгөөд байна шүү дээ. Аа. Тухайн засаг дарга өөрийнхөө үзмжээр шийдвэрлэдэг. Жишээ нь орон нутгийн засаг захиргааны хувьд одоо хаана жигсаал цуглаа хийх гэж байна гэдгээсээ шалтгаалаад тухайн дүүргийн засаг даргад ханддаг. Аймгийн засаг даргад ханддаг. Гэтэл тэр дүүргийн засаг дарга бол өөрийнхөө үзмжээр хийлгэ хийлэхгүй гэдгийг шийдэж гин гэсэн үг. Тэгэхээр энэ бүртгэл нэрийн талаар зөвшөөрөл өгдөг болчих. Энэ бол бүртгэдэг. Тэгтээ зөвшөөрөл өгж байгаа хэлбэр. Аа тэгэд би бол одоо цагдаагийн байгууллагыг бол бас өмөрмөр санагддаг. Цагдаагийн байгууллагын ажлаа хийж идэг. Нийгмийн хэвж урмыг сахиулах, тухайн жагсаал цуглаан хийж байгаа иргэдийнхээ эрх ашигыг хамгаалж, аюулгүй байдлыг хангах үүднээс тэнд бас зохицуулт хийх яваад байна шүү дээ. Гэтэл хуйлаа бариад явахаараа одоо очиод гарын үсгийг зурулдаг те. Одоо бичиг өгөөд ингээд гарын үсгийг зуруулад ингээд тэр үүргийг нь ярьж таниулах юм үүргэд. Тэгээ үүнээс ч юм болоо та нар бид нар дээр ирлээ. Бид нар одоо та нар ирэх ёсгүй гэдэг ингээд нөө жагсаал цуглаа хийж байгаа хүмүүс цагдаа нартай тайлбарладаг. Гэтэл цагдаа нар бол хуйлаа л хэрэгжүүлдэг. Тэр цагдаа нар бол заавал тийм мэдэгт хууц жишээ нь хүргэж өгөх шаардлаганд байна уу гэдгийг бол өөрсдөө ч хэлдэг. Ингээд нэг иргэд цагдаа хоёрын хооронд үл ойлголцол бий болоод байгаа шүү дээ. Тэгэхээр үүндээ бол цагдаа нар хуйлаа л хэрэгжүүлж байгаа. Яагаад өнөөдөр жагсаалт цуглаан хийж байхад цагдаа нар оролцож байгаа юм бэ гэвэл энэ бол аюулгүй байдлыг хангахад. Дээрээс нь энэ жагсаалт цуглааныг өөр өдөн хатгалт, өөр дөрхрэлт байх вэ? Үүнээс чинь бол нийгэмд эмгэц замраг байдал үүсэх вэ гэдгээс хамгаалах үүрэгтэй.
хүмүүс бол цагдаа нар. Тэгэхээр ийм нэг мэдэг тухай зүргүүлж гарын үсэг зурдаг гэдэг ийм байдлаа зогсоогоод ерөөсөө мэдэгддэг. За би ингэж ихсаал цуглаа нэг ийм зорилгоор хийх гэж байна гэж мэдэгддэг. Түүнийг нь бүртгэж авдаг. А тэгээд ихсаал цуглаана хийж болдог. А гэхдээ түүнийг нь цагдаа мэдээж аюулгүй байдлыг хангах үүднээсээ хяналтаа тавьж хэв журмыг хамгаалах үүднээсээ угаасаа л цагдаа төрийн нэр юмс оролцсон шүү дээ. Тэгэхээр жагсаал цуглааны журмын хувьд болохоор би бол зөвхөн бүртгэгдэг байдлаараа шийдий гэдэг ийм зохицуултыг хийж өгсөн. Энэ бол хүний зам ёсны эрхийг хүндэтгсэн хэлбэр мөн. Мэдээж төр засгийн бодлого үйл шийдвэрт шүүмжилтэй хандж байгаа бол жагсаал хийх гээд байдаг. Тэгээд төрөөсөө дахиад зөвшөөрөл авахаар бидний шүүмжлэх чигээр зөвшөөрөл өгөх суух чинь тохиромжтой биш. Тэр бүртгэгдэг нэрийн дор зөвшөөрлөө болио. Тэгэхээр энийг ойлгогцсон хүрээнд нь маш ойлгомжтой болгоё гэсэн. Тэгээ энэ бол өөрөө хүний зам ёсны эрх учраас үүнд бас ер нь бид нар бас хүндэтгэлтэй хандаж хүний эрхийн мэдрэмжтэй орон байх ёстой гэдэг ийм байр суурьт байна. За, хоёулаа ярилцлага цаг үндсэндээ дуусчихъя. Сүүлчийн асуултаа маш тавчхан хариулаарай гэж хүсээ тавья. Сая төсөв баталсан эрх оны төсөв маш олон шүүмжлэлтэй хөрөнгө оролтууд байна гэж байгаа. Төсвөө уншир танилцахгүйгээр дотор нь нэг ганц нэг хөрөнгө оруулалтыг тэр чигт нь гулгуулчихт юм уу, аль эсвэл ямар учиртай лобби ороод ингээд төсөв баталчихт юм бэ гэсэн эргэлзээ олон нийтэд байгаа юм л та. Та төсөв батлахад бас кнот дарсан гişүүд энийг юу гэж тайлбар хэлэх вэ? Би бол инноваци цахим бодлогын байнгын хорооны хувьд харилцан холбоо мэдээлэл технологийн салбар дээрс нь энэ гарч байгаа хуйлуудтай холбогдуулсан төсвүүдийг манай байнгын ороогоор хэлэлцсэн. Тэгээ уун дээр бол санал дүгнэлтээ гаргаад манай байнгын ороо төсвийн байнгын ороо саналууд хүргүүлсэн. Манай хариулах асуудал дээр бол ямар нэгэн зөрчилтэй асуудал гарсангүй. Гэхдээ ийм Монголиа дээр одоо бас иргэдийн зүгээс шүүмжилтэйсэн. Гэхдээ чиглэл нь өөрөө бол бас өөр зорилготой бас нийгэм бас өөр харах шиг боллоо. Тэр тэгээ ингээд нэг өөр бусад асуудлын хувьд бол харилцаа холбоо мэдээлэл технологийн салбарт батлагдсан төсөв дээр бол нэг шүүмжилтэй хандах зүйл байхгүй. Тэгээ мэдээж шинэ хөрөнгө оруулалтууд нэг их нэмэгдүүлээгүй үндсэндэд үтсэл одоо барьж ингэж батлсан төсөв. А тэгээд гişүүд бол одоо энэ шин төсвийн хуулийн өөрчлөлтийн дагуу 5 сард сангийн аманд саналаа хүргүүлээд тойрогтойгоо холбоотой нэг газар та стандарт норм нормативыг барьсан саналуудаа хүргүүлээд хасагтаа хасагтаад тэгээд нийслэл рүү зарим төсөв шилжсэнтэй холбогдуулаад одоо нэг замын барилга байгууламжийн асуудал нийслэл рүү шилжих болоод одоо бидний зарим саналууд хасагдал ингээл батлагдсан. Тэгээ миний яг чиглэлийн асуудал бол ийм л байгаа. Тэгээ ер нь бол энэ жилийн төсөв бол харьцангуй нэлийн чамбаа төсөв өөр болсон ууг нь бол. За, цаг цаг урагш манай студид ирсэн танд баярлалаа. Ажил нь амжилтсэн. За, баярлалаа. За, үзэгчдийн нараас зочны цаг хөтөлбөрт Улсын хурлын гишүүн уулзрал ажиллаа. Хөтөлбөртэй хамтсан танд баярлалаа. За. Ахаа, баярлалаа. Баярлалаа. Багш нарын хэлээс зочны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр ахаа замч удаа бүрэн талаар хэлэв.